За, back to school гэдэг бичлэгтээ тавтай морилоо. За, тэгээд хүүхдүүд ер нь аягүй юм олон олон зүйлс авдаг шүү дээ. Ийшээ ийшээ ингээл тэгээд аягүй олон зүйлс авдаг юм билээ. Би бол ерөөсөө тийм олон зүйлс авдаггүй. Авахаа ер нь больчихсон. Тэгээ би угаасаа энэ жил 12 дахь ангид орох учраас бүр бараг аваагүй. Авах ёстой ч гэсэн юм мэдэхгүй. Дөрвөн зүйлс авсан за юу. Тэгээ нэг авсан зүйлсээ харуулъя. Авсан зүйлээ ийм улаан цүнх авсан. Энэ бол минийх биш. Ийм гал улаан цүнх авсан. Дараачийнх нь болохоор ийм хоёр оюутны дэвтэр авсан. Нэг нь 60 хуудастай. Энэ 60 хуудас дээр нь би юу хийх вэ гэвэл энэ жил англи хэлний онлайн сургалтанд явъя гэж бодоод байгаа. Англи хэлгүй бол хөлгүй гэж байгаа шүү дээ. Тийм үстэй англи хэлээ би бас бүр сурах үнэн эрмэлзэлтэй байгаад байгаа. Тэгээд тэрэндээ зориулж энэ дэвтрийг авсан. Одоо энэ дээрээ ингээ гоё хийнэ гэж бодож байгаа. Хоёр талаас нь эхэлж болдог байхгүй юу? Эндээс нь ч эхэлж болно, эндээс нь ч эхэлж болно. Тийм учраас би энэ дэвтрийг англи хэлдээ зориулж авсан юм. За, дараачих нь болохоор энийг бол мэдэхгүй, би нийгэм нийгмийн чих гэж бодож байна. Мэдэхгүй, энийг бол яг тэгж бол аваагүй. Тодруулагч байгаа. Тодруулагч яагаад авсан бэ гэвэл угаасаа тодруулах гэж л авсан л даа. Тэгээд тодорхойлолт эд нар ер нь бол нэлээн цээжлэх байх гэж бодсон учраас авсан. Ингээд тодруулаад хийвэл илүү хурдан цээжилдэг байхгүй юу? Дараа нь болохоор зургийн дэвтэр байгаа, 20 хуудастай. Бас дизайн дээр бас юм зурахыг хичээнэ. Тэгснээ гортог аваагүй байна. Яг хөө ингээл болоо миний. Ийм амархан. Аа, тэгээ бал авснаа харуулаагүй юм л шүү дээ. Бал. Шугам, баллуур энэ тэр яагаад аваагүй юм бэ гэж бодож байж магадгүй үзүүрлэгч. Угаасаа надад үзүүрлэгч хэрэггүй. Үзүүрлэгч хэрэг яа. А, шугамыг за юу би ингэчдیں۔ Одоо нэг ийм дэвтэр байгаа биз. Энэ дэвтрээ шууд ингэж тавьж байгаа л ингээл зурчихна. Эсвэл зүгээр гараараа ингээл зурчдаг байхгүй юу. Тийм учраас надад шугам ер нь аль хэрэггүй. Аа, за хотлоос бас ер нь бол шугам бас өмнө жил мэл байгаа илгүй дээ. Пенал эд нар аваагүй юм биш тий. Пенал менал ч яг үнэндээ надад бол хэрэггүй гэж би бол бодож байна. Дараа нь гоё угаасаа би пенал харсан байхгүй, тэгсэн чинь энэ жил чинь бүр лабубугээр дүүрсэн юм шүү, лабубу. Тэгэл дандаа юм жоохон хүүхдийн стайлтай. Тэгээд ерөөсөө би аваагүй. Пенал уг нь бол нэг жижигхэн юм авъя гэж бодчихсон чинь дандаа лабубу лабубу ягаан ногоон өнгөтэй байхаар нь аваагүй. Тийм байна. Дэвтэрнүүд авсан шүү дээ нэрээ. Энэ жил 10 хичээл орох илгүү дээ гэж би болоод 10 юу авсан. Дэвтэр. Математикийн. Миний камер байна. Sony ZV-1. Нэг юм камертай, камера удахгүй ашиглана. Гэхдээ нэг юм бас байдаг байгаа. Тэрийг удахгүй та нарт хэлнэ. Гэхгүй за. Болсон. Миний хичээлийн бэлтгэл ер нь бол ингээд дууссан. Нэг хэдхэн зүйл аваад ер нь бол дуусчихлаа. Өөр би нэг юм нэмж авахгүй, харин мөнгө гэж бодож байна. Тийм. Тэгээд хичээл орох гэсэн чинь та нарт ер нь ямар санагдаж байна? Надад бол жоохон аймар санагдаад байгаа. Би нөгөө ингээд одоо манай ангийн хүүхдүүдийн reaction ямархуу байх вэ гэж бас би бодоод байгаа байхгүй юу? Би чинь ер нь бол ангийнхаа юм хамгийн бас даруухан, ер нь бол анги дээр юм чимээгүй байдаг төрлийн хүн байхгүй юу? Анги болгонд нэг юм чимээгүй гарууд идэв штэ. Яг тийм гарна, тэгснээ одоо ингээ юу хийцэн мэдсэн гэвэл манай ангийнхан айгуу гайхаж байгаа ах, ер нь гайхаж илээ л дээ харсан. Тэгээд тийм байна. Тэгээд ангийнхныхаа reaction асарна гэсэн чи жоох эвгүй байгаа. Хэлний дасгал хийгээрээ мэгэрээ гэдлээ. Хэлний дасгал масгал чинь жоохон хэл муутай гэдэг байгаа юм болов мэдэхгүй бас аппарат зүүцэн байгаа учраас жоохон бас ийм тэгж хэлж бас чадахгүй байж бас болдог байгаа шүү. Тэгж байгаа ах. Түүнээс бол жоохон тэцээл. Ер нь бол нэг тийм за юу. Үзсэнд баярлалаа. Баяртай. Тэгээд дараагийн бичлэг мэдэхгүй. Би ер нь бол ямар бичлэг хийхээр бол мэдэхгүй байна. Гэхдээ баяртай. Баяртай хүмүүсөө. Хичээл номоо сайн хийгээрэй, бэлтгэлүүдээ гоё хийгээрэй. Тэгээд 9 сарын 1 боллоо тоо.. Тийм дуу байдаг те. Одоо би энийг задлаа за юу. Өмнөх юм дээр айгуу бас комментаас эрсээл шүү. Бүтэн эргүүлж байгаа л тэгчихдэг юм гэсэн шүү дээ. Ингээд ийм амархан зүйл байсан байна. Би чаддаг болсон шүү, харж гин үү? Хоёр тал нь хоёулаа байгаа. Хоёулаа байгаа. Чаддаг болсон. Маш амархан зүйл гэсэн биз. Би яагаад энийг ингэж өмнө нь хардаггүй байсан юм болов? За тэр ч амархан л гэсэн юм байна. Тэгээ энэ за юу яргаа загастайгаас илүү гоё юм байна. Кимчитэй тунатай энэ өстой гоё юм.